Олон баяр дараалханд ирчүүд бид тэсгэл хийст. Нөө тийм баримтын буцаалгалт орч юу? Оны дараа гэсэн штэ. Тэгвэл шинэ жилдээ орохгүй мэн л та. Хөй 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 хөй. Илүү бичих хөл өгөөч. Би өнгөрсөн жилийнхээг өмсмөрг байна. Усний лаг, гэлгар бодинг, зангаа байвал өгөөч тэ. Цалин 25-нд он тулгаж бууна гэдэг нь штэ. Гууч байна. Гууч байна. Манай цалинч буугаагүй байгаа. Өвлийн өгнөөс бэлэг амар байл мөнгө тушаахаар гэсэн шүү. Цалингаа эхлээд өгчөөч. Үхсний чинь бэлэг. За за. За за. Энэ одоо юу болоод байгаа юм бэ? Валентин штэ. Үхсний чинь Валентин маргааш битүү болох гэж байхад. Сингл хүмүүс энэ баяр хамаагүй. Эмэгтэй баялуулдаг баяр штэ. Санаа бүзэв за. Гой нэр сэтгэл санаа зүгээр үз. Зүгээр хэзээ. Сана пьяс. Цаасар дуусчихвэн. Дууссан. Нэрээ юу? Нэрээ нэрээ. Бид бүгд давч чадлаа. Сайн байна эрчүүтэ. Бид хамгийн том шаталтын ард гарч чадлаа. Одоо бүгд 5 цас олсон салтаалах хэрэгтэй. Удахгүй Мартин аймаг гэж том даваа бидний хүлээж байна. Нөгөө эмэгтэйчүүд чинь биднээс Валентиныг үл умартан ичихгүй бэлэг нэхэн тодорхой. Тиймээс юу ч болоогүй юм шиг дараагийн баяр жинхэнэ мужиг цан гарах ёстой шүү. Тэгж жил бид 18 жаргана. Тэр чинь ганцхан үлдэж штэ. Хогч нь. Ойлгож байна. Чи их олон баярын ард гарч чадлаа. Одоо энэ баяр дээр л төсөлч 18 жарах болно. Өөртөөгаа бүх зүйлээ энд л гарга. Бидний өдр 10 хоногийн дараа. Бүх эрчүүд энэ өдөр өглөөнөөс ороо хүртэл хичээх ёстой. Ойлголоо. Зовлонгийн төргөн жаргалын удаа гэдгийг санаарай. Чи чадлаа залуу минь. Цэргийн баяраа сайхан тэмдэглээрэй. Бат, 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 бат. Энэ чиний үлдсэн мөнгө. Яг явах гэж шүүстэй.